Миний бие 23 оны 5 сарын 18-нд лоцын оргилд оргилдсон байдаг. Тэгээд энэхүү оргилынхаа талаар бас та бүхэнтэй хуваалцах болсондоо маш их баяртай байна. Энэхүү бичлэгийг манай Минг Ман Шерпа маань над руу аль 2 жилийн өмнө явуулсан байгаа. Тэгээд бид нарыг очихоос өмнө нэг сарын өмнө Горгошоп дээр нөгөө экспедишнүүд маань бүх нөгөө майхан сав, одоо хүнд хэрэгцээтэй бүх л юм аваачаад хураачаад, жилийн дараа дахиад Эверестийнхаа сезоноос эхлээд ингээд бүх юмаа буцаж аваачиж бидний ая тав тухтай байдлыг хангах гэж ингээд бэлтгэл ажил хийдэг байгаа юм аа. Тэгээд бид нарыг очихоос өмнө ер нь бол Шерпа нар маань аль хэзээний өндөр авалтаа хийгээд бид нарт хэрэгтэй хэрэгцээтэй бүх хоол, унд, майхан сав бүгдийг кемп 1-ээс кемп 2 гээд өдөрт бараг 3-4 цаг яваад, 2-3 өдөр яваад гээд бүгдийг бэлдсэн байдаг юм билээ. Тэгээ сарын өмнө нөгөө үндсэн хотгийг хүртэл маш их нөгөө чулууг нь нааш цааш нь зөөж байрлуулж, нөгөө нэг жил болгон энийгээ нөгөө байршлаа сольж, энэ нөгөө мөсөн гол болохоор яалтчгүй нөгөө тектоникийн тогтолцоогоор маш их тийм нөгөө хайлтанд орсон байдаг болохоор бид нарыг очих болгонд дандаа янзалдаг. Тэгээл өндөр авалт хийгээл буугаад ирсэн байхад хүртэл бас майхан хазаах ч юм уу, хөдлөх ч юм уу, янз янзын тийм нөгөө асуудлууд гарчихсан. Тэд нарыг өдөр болгон янзалж цэвэрлэдэг юм билээ. За, энэ манай шерпа болохоор одоо нөгөө нэг дээшээгээ бас майхан барих гээд нөгөө эхнийхээ өндөр авалтыг хийх гээд дээр нөгөө нэг олон хүчил төрөгчөө аваачиж тавих маягаар нөгөө ингээд бид нарыг очихоос өмнө 3 4 удаа гарцсан байдаг. А би болохоор эхний өндөр авалтаар ер нь шерпагүй гарсан. Бид нарт болохоор дөрвөн хүний дунд хоёр шерпа өгсөн. Хоёр шерпа маань мэдээж юу гэж дөрвөн хүнд хүрэлцэх үү? Манай нэг бүсгүй хоёр шерпатай хамт өгсөн байдгийн. Тэгээд энэ манай Мингма шерпа маань ер нь их тийм нөгөө видео хийх дуртай YouTuber байгаа. Тэгээ олон дагагчтай. Энэ маань ингээд нөгөө одоо мөс хайрхны маань бүх нөгөө байгаа байдал бүх юмыг ингээд их яг бодитой үзүүлнэ. Ангалууд маань ийм байдаг. Ер нь бол хүн айвал бүү хий, хийвэл бүү ай гэдэг зарчмаар энэхүү нөгөө ангал мөсөн голоор явах, ууланд үхсэх авиралт зэрэг маань миний хувьд бол хийгддэг байгаа. Хэрвээ би айх байсан бол хэзээ ч тийшээ явахгүй. Сэтгэлийн тэвчээр, биеийн хүчний нөгөө маш сайн бэлтгэлийн хүчээр л бас үүнийг даван туулдаг юм байна гэдгийг энэ 23 онд лоцын оргилд гарахдаа би бас мэдэрсэн. Лоцын оргилд гарахын өмнө би чинь 4 сар энэхүү нөгөө Эверестийн бичлэг, видео, үхэл, зовлон одоо юу л энэ бүгдийг би ерөөсөө түүж үзсэн байдгийн YouTube-ээс. Тэгэхээр би нөгөө сэтгэлийн хүчээ, тэвчээрээ одоо би яаж зохицуулах уу? Тэр дотоод хүчээ яаж ажиллуулах уу гэдгийг бол үзэж харж мэдэж судалж сэтгэлийн тэнхээгээ нэмж исэн юм билээ гэдгийг одооны энэ байдлаас харсан. Ер нь бол нэг 2 м орчим үсрэх бол юу ч биш байдаг. Тэгээл доод талын нөгөө шатаар нөгөө дамжиж гарах маань бас л ер нь бол маш чанга л даа. Тэн дээр хүмүүс нөгөө доошогоо ангал харагддаг учраас маш хүмүүс их айж, айсан байдалтай алхаж гарч байгаа нь ер нь харагддаг. Тийм болохоор хэрвээ өөрөө сэтгэлийн тэнхээ муутай айдастай бол хэзээ ч ийшээ бүү зүглээрэй гэж хүмүүст бас их зөвлөдөг. Айдсаас болж өөрийгөө ч болон өргөлийг ч гэсэн янз янзын юмд унагаадаг, осолд оруулдаг тийм юм бас байдаг. Тэгээ айдсаасаа болоод буцаад нэгдүгээр кемп ч хүрэхгүй бас буцдаг хүмүүс зөндөө байгаа. Бас тиймэрхүү юмнуудыг маш их харж байлаа, үзэж байлаа. Тийм болохоор маш их тэсвэр тэвчээрийн туйл байж ижил энэхүү аялалд шерпа нартайгаа хөл нийлүүлэн алхнаа. За, ингээд одоо манай энэ нэг гадаад. Залуу ингээд шатаар гарч байна. Ер нь бол энэ сая би бол ер нь 8 м шатаар ер нь холбогдсон шатаар гарч ирсэн. Энэ ер нь 3 4 шатыг ингээд холбогдсон тохиолдол их гардаг. Яагаад гэвэл бид нарыг өгсөж буух хооронд дандаа нөгөө зам нь өөрчлөгдсөн, нуралт явагдсан, аваланч болцсон гээд тийм болохоор нөгөө зам засварын компани гэж байдаг. Зам засварын компани маань зам засварынхаа үйл ажиллагааг маш их хийдэг болохоор тэнд нөгөө нэг тэд нарт зориулсан 0, тэд нарт зориулсан майхан одоо нөгөө нэг кемп үндсэн хотгоос кемп нэг хооронд явах хооронд бас нэг ганц нэг майхан жорлон харагддаг. Тэнд бас хүмүүс заримдаа байрлалцсан нөгөө зам эвдэрсэн тохиолдолд дээшгээ хурдан явах байдлаар бас отголцсон байж байдаг. За ингээд манай шерпа ингээд кино ингээд сайхан үргэлжлээд явж гин. Та бүхэн ингээд таалан соёрхоод үзээд бас Эверест Лхоце хоёрын зам маань ямархуу хүнд хэцүү байдгийг бас харах хэрэгтэй. Ер нь шерпа нар бид нарыг очихоос өмнө нөгөө нэг сарын өмнө очичоод үндсэн хотог нэгдүгээр кемп, хоёрдугаар кемп гэж бэлтцсэн байдаг. Сүүлд яг уу зам тавих маягаар ер нь 3 4 гээд нөгөө нэг яг уу цаг агаарын хүнд нөхцөлтэй байдаг болохоор дөхүүлж ээж ер нь бэлддэг юм билээ. Тэгээд аль хэзээний шерпа маань 3-4 удаа юу хоёрдугаар кемп хүртэл яваад бид нарын нөгөө нэг тав тухтай орчин бүрдүүлээд тэнд байж байдаг. Тэгээл бид нартай дахин дахин өндөр авалт хийж бид нарыг ингэж хамгаалж ингээ явж байдаг л даа. Гэтэ яг нөгөө эхний өндөр авалтаар бид нарын дөрвөн хүний дунд хоёр шерпа өгсөн гээд түрүү ярьсан. Тэгээд яг шерпа хэрэглэдэг ч хүмүүс байдаг, хэрэглэдэггүй ч хүмүүс байдаг, хамт явдаг хүмүүс бас байдаг л даа. За иймэрхүү жижигхэн бас нөгөө шатаар бас явдаг л даа. Ер нь бол ангал доош их харагдцсан байдаг. Заримдаа яг хүний хувцас мувцас, хүний цүнх ингээд яг тэ нөгөө хөлдсөн байдлаар нөгөө ганц нэг үсэн ангалаар харагдчихэдэг. За одоо ингээ кемп хоёр руу явхад бас л адилхан жижигхэн ч болов нөгөө бүсний авиралтуудыг хийсээр л явна. За энэ болохоор нөгөө кемп нэг дээр ярьж байгаа. Бас л кемп нэг дээр ирэхэд бас их л шөнөжингөө бас хүчээ үзнэ л дээ. Тэгээ аль болохоор нөгөө нэг тайван удаан явсан хүмүүс бас авиралтандаа амжилт үзүүлдэг гэдгийг нөгөө нэг 31 удаа гарсан Ками Шерпа маань бид нарт хэлж ирсэн. Тэгээ яг л энийг би одоо энэ сүүлийн 3 удаа энэ өндөр оргилд явах болгондоо ямар ч хүн удаан явж байгаа хүн амжилт гаргадаг гэдгийг би бас өөрийнхөө туршлагаар харсан. Ер нь тэгээ бас 4000-тай энэ Монголынхаа хайрханд ч гэсэн хүмүүс авирахад бас ер нь удаан, сайхан, тайван, тогтун явсан хүмүүс бас авиралтаа хийдэг. Гэхдээ яг нөгөө ер нь бол авиралтын явц маань бас цаг нартай цонхтой уралдана гэж байдаг болохоор хүн бас бэлтгэлтэй байх хэвээр. Тэгээ хариуцлагатай байх хэвээр. Хэн нэг нэгээ энэ хүйтэнд хүлээлгээд зогсоож майхнаасаа гарч ирж байгаа бол ер нь маш буруу байдаг. Хэн нэг нь бас нөгөө алхахгүй зогсох тусам хүн чинь даарч байдаг болохоор ер нь л 3:30 дуулзан ч юм уу 1:30 дуулзан ч юм уу яг тийм тогтсон тагтаас гарч ирэх ёстой. Уулын авиралт бол маш их хариуцлага, цаг нартай уралддаг, цонхтой уралддаг. Тийм авиралтуудыг энэ олон жил бас хийж байсан болохоор иймэрхүү туршлагаа хуваалцлаа. Одоо ингээ бид нар явсаар байгаад ингээ кемп 2 дээр ирж байгаа. Кемп 2 дээр нөгөө бүх оксижен ингээд бүх ингээд хоол бас яг үндсэн хотог дээр байгаа шиг бас ая тав тухтай нөхцөлтөө бид нарыг бас угтаж авдаг. Ирэнгүүт цай өгнө, бид нарыг бас нөгөө угтаж ирж цай өгнө, бас алимаар дайлна, бууж ирж байхад хүртэл угтаж ирж цайгаар угтдаг тийм сайхан бас тийм нөгөө соёлтой соёлыг бий болгоцсон байдаг юм билээ. Ер нь бол ууланд яваа нэг нэгээ нэг угтаж цай өгөх. Баяртай гэж үдэж өгөх маш сайхан санагддаг шүү дээ. Тэгээ манай энэ Цэгц клуб маань ерөнхийдөө бас гаргаж өгч хүлээн авах талаараа маш их бас нөгөө Z generation-ийнх болохоор бас тэрэндээ их хөөрхөн ач холбогдол өгөөд идэм байлаа. Хичээгээ ч гэсэн бас хөөрхөн гаргаж өгч маш сайхан хүлээж авч тэгэл аяллын замын турш бас асууж амар мэндийг ирж тэгээд тийм сайхан соёлыг бас Цэгц уулын клуб маань бас бусдадаа тийм үлгэр дуурайл үзүүлээд түгээгээд тавьсан байлээ л дээ ер нь бол. Тийм соёлыг дэлгэрүүлсэн гэж хэлнэ л дээ. За одоо ингээд нөгөө кемп 2-оос кемп 3 руу бас ингээл шөнө хөдөлж байгаа. Ер нь бол яг уу цаг агаартаа уралдахын тулд кемп 2 дээр хоньж болно, хонохгүй ч гэж болно. Тэгэл кемп 2 дээр нэг хэдхэн цаг ч бас амарчаад дээшээ өгсөж болно. А бид нар яг энэ үед болохоор кемп 2 дээр хончоод бид нар бас өгсөж байсан. За тэгээ яагаад гэвэл би бас нөгөө YouTuber биш болохоор энэ нөгөө бас хувааж оруулсан, таллаж оруулсан маш нөгөө үзэх цагийг бас хэмнэж байгаа маа. Ингээ кемп 3 дээр ирчээд манай шерпа минь бас ингээд кемп 3-ын бичлэгээ хийгээд одоо бид нар ингээд дээшээ өгсөх гэж байна гэхэд гарын хүч, хөлийн хүч хамтдаа 50 50 хувиар оролцож ээж бас ерөнхийдөө амжилттай оргилдоно. За дөрөвдүгээр кемп орох явцад бас ингээд нэг нас барсан шерпа таарж исэн. Шерпа ч юм уу авралт хийж байгаа хүн ч юм уу би бас харах дургүй ер нь бол зүгээр хажуугаар нь манай бадныхан гэл өнгөрөө явчихдаг. За кемп дөрөв дээр ирээд манай шерпа бид нарт зориулаад 3-ын 3 майхан барьдаг. Би болохоор тэнд ингээд майхан барихыг хүлээгээд зогсож байгаа. Ер нь бол 3 кемп, 3 майхан барина гэдэг чинь бас маш их хүнд ажил өгөөд 3 майхан бариарай гээд тэгээ манай залуу барьсан байгаа. Тэгээ бид нар бас жоохон цөөхөн унтсан болохоор бид хоёр хамгийн сүүлд ингэж кемп нөгөө майхнаасаа гараад ингээд өгсдөг. За тэгээ нөгөө нэг лацаа оргилд оргилдож байгаа бүх хүмүүсийнхээ араас бид хоёр ингээл яваал байгаа. Ерөн сайхан тайван явсан бид хоёрын хувьд бол тэгээд яг нөгөө нэг нэлээ их олон хүн байсан болохоор жоохон түгжрэл үүсэнгүүт бид хоёр хажуугаар нь бас нөгөө нэг хүлээгээ зогсоод ямар daarад айлтай нэш нэлээ хүлээ зогс даарж явсан. Тэгээ сүүлдээ хоёулаа хажуугаар нь зам гаргаад ингээд түрүүлээ явчихсан. Яагаад гэвэл бид хоёр бас нөгөө нэг хурд хүч байгаад байсан болохоор нөгөө хажуугаар нь зам гаргаа явчихсан. Шерпагаа дагаал явчихсан. За миний гутал болохоор бас нөгөө нэг нэлээн 44 арзамарын том гутал байсан болохоор ер нь бол мөсөө ингээд шерпаныхаа араас мөсөө өшиглөөд явхад бас маш их хүнд байсан. За энэ болохоор нэг Оросын уулчин 12 онд ингээд найз бүсгүйнхээ араас явж байгаад ингээд лацын оргил дээр ингээд нас барсан ийм лацын оргилын манаач аятай ийм том биерхүү ийм нас барсан уулчин байдгийн. За ингээд бид хоёр 2023 оны 5 сарын 18-ны өглөө ингээд авралтай амжилттай хийж дуусгаад энэхүү оргилд гарахад бас намайг ивээн тэтгэсэн хандив өгсөн найз нөхөд Монголынхаа ард түмэндээ маш их баярлалаа. Тэгээ та бүхэндээ цаашдын ажил амьдралд нь элбэг баян, эрүүл мэнд, хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Шерпадаа ч гэсэн маш их баярлж явдаг шүү. Дандаа ийм сайхан видеогоор намайг бас чимдэг. Тэгээд би энэхүү видеог бас Монгол түмэндээ бас дэлгэрүүлдэг, түгээдэг, үнэн бодит байдлыг харуулж чадж байгаадаа маш их баяртай байгаа. Ингээд бигүйгээр та наргүй, та наргүйгээр би бол хэн ч биш гэдгийг энэ уулын спорт маань харуулж чаддаг. Уулын спортыг хүндлэхгүй байхын аргагүй, дурлахгүй байхын аргагүй, тэр байгалийн гайхамшигыг бишрэхгүй байхын аргагүй. Тэгээд ер нь бол эцээ эцэст өөрөө өөрийгөө ялж явдаг юм билээ..